Өдрийн цагаар би Маринет. Энгийн амьдралтай эгэл жирийн нэг охин. Гэхдээ хэний ч мэдээгүй, хэнд ч хэлээгүй нэг нууц надад бий. Юу болсон бэ? Чи хэн бэ? Би мэдэхгүй. Би өөрийнхөө нэрийг ч санахгүй. Би ч ялгаагүй. Хоёулаа багатай үжилэг рүү явж байсан юм шиг байна. Юу анивчаад байна? Чиний эмх ч бас анивчаад эхэллээ. Хоёулаа нэг гоё чимэглэлийн дэлгүүрээр үйлчлүүлдэг бололтой. Хоёулаа нэг нэгнээ таньдаг юм байх даа. Таньдаггүй гэвэл би л их гайхна. Аварга том хорхойнууд хулгана шиг том юм байна. Хөөх, өлсөж байна гэж ихтэйхэн. Сайн уу? Чи ингэхэд юу вэ? Шидэт дэнлүүнд байдаг бэрдтэй төстэй ч юм уу? Би бэрд юм бол миний шидэт дэнлүү хаана байна? Тэрнээс гадна би хаана байгаа юм? Чи бас хэн бэ? Тэр хорхой миний ээмэгэн дотор юу хийж байсан юм бол оо? Би хорхой биш. Би бол хэн гэдгээ мэдэхгүй байна. Харин өлсөж байгаагаа л мэдэж байна. Хөөрхий дүү, эгдүүтэй гэдэг нь. За, бүгдээрээ сандарч тэвдэхгүй шүү. Бид ямар учраас ой санамжаа алдсныг мэдэхгүй ч олж мэдэхдээ л. Энэ бас юу вэ? Энд байх аюултай юм байна. Шууд санал нийлж байна. Хоёулаа тэдэнд туслах ёстой юм болов уу? Энэ хүүгийн цамцнаас яагаад тийм сайхан үнэр хангалаад байгаагийн учрыг олж мэдэхээс нааш би хаашаа ч явахгүй. Хоёулаа тэднээс өөр онцгой чадвартай бололтой. Баярлалаа. Эндээс угтах хэрэгтэй. Гарах аргагүй болчихсон байна. Өөр арга зам хайж олох хэрэгтэй. Яаравчлах хэрэгтэй байна. Хаашаа? За, бид юу ч санахгүй энэ барилга дотор гацчихсан байгаагаас гадна юу гэдг нь мэдэхдээ хачин зүйл хөөгдөж явна. Бидний хөмсгөл алга болох үед идэж иддэг гэмээр хоёр жижигхэн амьтан бас гараад ирсэн. Өршөөгөөрэй жижигхэн амьтад өлсөөд байна. Энгэрийн халаасанд чинь юугаагаа болоод ийм сайхан үнэр гаргаад байгааг хэлээд өгөөч. Камамбер бислэгүүд. Миний харж байсан хамгийн үзэсгэлэнтэй зүйл гэвэл энэ л байна. Энэ болох болов уу? Баярлалаа. Маринет. Миний нэрийг Маринет Дүпен Чен гэдэг юм байна. Танилцахад таатай байна, Маринет. Эдриан Агрест. Чамтай танилцахад ч бас таатай байна, Эдриан. Нээрээ тийм гар утас маань байгаа штэ. Гайхалтай. Чинийх ч бас түгжээтэй байна уу? Нөгөө хачин юм ирж байна. Энэ барилгаас яаж ийж байгаад гарах хэрэгтэй. Гарч чадна. Тэр болтол. Одоо бүгдээрээ. Бид та нарыг барихтаа барина. Маринет, чи зөв цагт зөв санаа гаргаж чаддаг юм шиг санагдчихлаа. Тийм л байгаасай билээ. Уучлаарай. За, дээшээ гарах хэрэгтэй гэж бодож байна. Дээшээ гараад нэмэргүй дахиад л гарцгүй болчихно штэ. Тусламж дуудах зуураа энд нуугдаж болох юм. Сайхан санаа байна. Бариул алга бас шил нь цаанаа наалцтай юм байна. Биднийг хэн ч олж харахгүй. Утас ажиллахгүй байна. Уг нь гар утасныхаа түгжээг тайлчихвал Хүлээгээрэй. Сүрхий байна шүү, Маринет. Гэхдээ хэн лүү залгах вэ? Утасны цэнэг хариугүй дуусах гэж байна. Миний ч бас. Эхлээд аав ээж рүүгээ залгасан нь дээр байх. Габриэл Агрест. Аав маань юм болов уу? Габриэл Агрестийн дуу шуудан холбогдлоо. Хэлэх зүйл байвал нарийн бичигтээ маань холбогдоно. Чамд аз таарна гэж найдъя. Агрест, Сесейр, Куфан, Сабин, Купенчен. Маринет, чи зүгээр үү? Хатагтай цох хар муур хоёр Монпарнас цамхагт 20 санаатантай тулалдаж байгаа гэж зурагтаар ярьж байна. Өнөөдөр танай ангийнхан тийшээ явна гээгүй лүү? Хатагтай цох хар муур хоёр гэнэ. Маринет, юу болсон юм бэ? Чи хаана байна? Юу ч болоогүй ээжээ. Би зүгээр би найзуудтайгаа аюулгүй байна. Санаа зоволтгүй. Ашгүй дээ. Юу ч болж байсан 20 санаатан дарагдах хүртэл наанаасаа гарч болохгүй шүү. Ойлголоо ээжээ, хайртай шүү. Яагаад тусламж ирсэнгүй вэ? Сайн муу хоёр мэдээ байна. Сайн мэдээ гэвэл энэ цамхагт 20 санаатныг дарах супер баатрууд байгаа гэнэ. Муу мэдээ нь бид супер баатрууд юм байна. Араас хөөгөөд байгаа тэр хачин зүйлийг бид дарж устгах ёстой юм байна. Даанч бидэнд ямар ч супер хүч чадал байхгүй болчихсон шүү дээ. Хэн ч алга уу? Бид ямар нэгэн зүйл орхигдуулсан бололтой. Мартуулагч тэд гарцаагүй энэ барилга дотор байгаа. Хатагтай цох хар муур хоёр зугтсан байх учиргүй. Явсан замаа эргээд хэвэндээ орчихсон бас юу ч санахгүй байгаа энэ үеийг ашиглаж шидэт эрдэнэсийг булаах хэрэгтэй. Намайг хатагтай цох гэдгийг ээж маань мэдэхгүй байгаа юм чинь хэн ч мэддэггүй байх. Бид яасан бол бид нэг нэгнээ мэддэг болов уу? Бид зүгээр ч нэг хамтдаа тулалддаг супер баатрууд биш бололтой. Тэгвэл хоёулаа Тийм л юм шиг байна. Тийм бол хоёулаа нэгнээсээ юу ч нуугаагүй байх. Би хайртай охиндоо тийм чухал зүйлийг хэлээгүй орхигдуулсан байх учиргүй. Хэрвээ бид супер баатрууд юм бол тэд юу болж таарч байна? Мэдэх юм алга. Шууд яваад өгч болохгүй штэ. Тэдэнд туслах хэрэгтэй. Бид өөрсдийгөө бас тэдний хэн гэдгийг ч мэдэхгүй. Тэгээд ч би танихгүй хүмүүст тусламааргүй байна. Чи хэн гэдгээ санахгүй байж болох ч ядаж ямархуу гэдгийг чинь би хэлээд өгье. Чи бол хувийн хичээсэн хулчгар амьтан. Би юу? Хулчгар гэсэн үү? Би хулчгар биш. Би хэнээс ч хамааралгүй эрх чөлөөтэй амьтан. Дургүй бол тэр л үз. Би лав явлаа. Тусламж гуйх гээд явчихсан уу? Тэрэнд найдаад нэмэргүй гэж бодож байна. Хатагтай цох хар муур. Энд Энд байгааг чинь мэдэж байна. Энэ удаа зугтаж чадахгүй шүү. Дотны найз Дотны найз мартуулагчийгаа санаж байгаа үстэй. Арай бидний мартчихсан биш вэ? Энэ мангас бидний дотны найз гэдэгт нэг л итгэж өгөхгүй байна. Нэг зүйл баттай. Бид үнэхээр супер баатрууд юм бол биднийг жирийн үедээ ямар төрхтэй гэдгийг тэр мэдэхгүй. Энэ мангасыг түр чулуув сатааруулж чадвал эндээс гарч ослын гарц хайх хэрэгтэй. Уучлаарай, утсыг чинь түр хэрэглэчихье. Би утас руу чинь залгана. Энэ мангасыг ирмэгц хоёулаа хар хурдаараа гүйх хэрэгтэй. Утсыг чинь энэ туузаар татаад авчих нь бэлэн үү? Чамд дурлахгүй байх аргагүй юм байна. Баригдагч нь энд. Та хоёр утсаа унтраахаа мартах ёсгүй байсан юм. Үгүй. Мартуулагчийг ахиад мэдэхийг санаатай юу? Энэ удаа санаснаар чинь болохгүй гэж мэд. Та нарыг хэтэрхий өндрөөр үнэлж бололтой. Чи бидний амийг аварлаа. Баярлалаа. Саяын өрөө рүү буцаад орцгооё. Ахиж тэндээс биднийг хайхгүй гэж бодож байна. Хулчгар гэнэ. Би юу? Юу гэж бодноо дураараа л бол. Эдрэн? Би өөрийнхөө нэрийг санахгүй байж болох ч нэр зоригтой гэдгийг хэнээр ч хэлүүлэлтгүй. Би бол энийг л жинхэнэ сэтгэл зүйн дайралт гэж нэрлэдэг байх. Яана, утасны чинь цэнэг дуусчихсан байна. Зүгээр дээ. Цахилгаан байхгүй ч гэсэн бид алзахгүй болоод л байна. Тийм ээ? Та хоёр үнэхээр сайн хамтарч байна шүү. Тийм байна. Гэхдээ саяын хорон санаатныг даръя гэвэл бид хатагтай цох хар муур болж хувирах хэрэгтэй. Энэ тэндхийн мэдээ үзвэл бидний ой санамж арилахаас өмнө юу болсон талаар олж мэдэж магадгүй. Хой, ямар нэг юм хийгээч дээ. Надаар яалах гэв. Би яаж мэдэх юм? Чи цагтай юм байгаа үсттэй. Тийм үү? Надя шууд дамжуулж байгаа штэ. Би юу? Би яах ёстой билээ? Та бүхэнд сүүлийн үеийн мэдээг цаг алдалгүй хүргэх гэж байна. Өнөөдөр өглөө мартуулагч гэх нэртэй хорон санаатан гарч ирж таарсан болгоныхоо ой санамжийг арилгаж байгаа мэдээ ирлээ. Хадагтай цох хар муур нар хорон санаатны араас хөөж Монпарнас цамхаг руу орсон байна. Одоо тэр мартуулагч бидний араас хөөж байна. Хадагтай цох хар муур хоёр чамаар тоглож байна мартуулагч. Хэрвээ чи тэднийг олж чадахгүй бол Тэднийг өөрсдөө гарч ирэхээс өөр аргагүй болгоно. Хадагтай цох хар муур хоёрт хүндхэн даваа тулгарсан бололтой. Өөрсдийгөө хос гэж ярихаа боль. Энд бид хайртай хос шиг харагдахгүй л байна даа. Бусад хосуудын адил түр маргасан юм байлгүй дээ. Мартуулагчтай хийх тэмцэл үргэлжилсээр. Үгүй ээ, хар муур оногдчихлоо. Хадагтай цох тэндээс холдуулж чадлаа. Гэхдээ хадагтай цох юу хийгээд байна? Хадагтай цох ч бас оногдчихлоо. Зураг цахилгаан шатны ханан дээр зураг байсан. Яст мэлхий байсныг санаж байна. Түрүүн ээжийн дугаарыг хайж байхдаа харсан юм. Энд байна. Чи өөртөө зурвас үлдээсэн байжээ. Ухаалаг биш үү? Байна уу? Ноён яст мэлхий мөн үү? Маринет, асуудал гараа юу? Би өөрийгөө болоод таны хэн болохыг санахгүй байна. Мартуулагч ой санамжийг маань арилгачихсан. Гэхдээ тань руу залгах ёстой юм шиг санагдав. Зөв юм хийжээ. Хар муур хажууд чинь байна уу? Тийм ээ, ер нь бол Эдриан хажууд байна. Та хоёр нэг нэгнийхээ хэн гэдгийг мэдчихсэн байх нь. Мэдэх ёсгүй байсан юм уу? Зүгээр дээ. Гайхалтай хадагтай цох бүгдийг хуучин хэвэнд нь оруулчихна. Бид супер баатрууд гэдгээ мэдсэн ч яаж хадагтай цох хар муур болж хувирахаа мэддэггүй. Ноён яст мэлхий түргэлээрэй. Миний цэнэг хариугүй дуусах нь байна. Каваминууд чинь хамт байна уу? Нисдэг амьтдыг хэлж байгаа бол нэг нь улаан өнгөтэй нь хамт байна. Анхааралтай сонсоорой. Улаан Кавамиг Тики гэдэг. Чамд хүч чадал өгөх үүрэгтэй. Тики толбо цох болгоорой гэж хэлээд чи хадагтай цох болж хувирна. Цохны утсан дээр чинь хэрэгтэй мэдээллүүд бий. Эдрейн, чиний Кавами хар өнгөтэй нь. Нэрийг нь Плег гэдэг. Плег савраа гаргацгаая гэж хэлбэл чи хар муур болж хувирна. Хэрэгтэй мэдээлэл муурны саван дээр чинь бий. Гэхдээ миний Кавами яваад өгсөн. Плег байхгүй бол чи хувирч чад. Чи бол хувиа хичээсэн хулчгар амьтан. Би хулчгар амьтан биш, бас хувиа хичээсэн амьтан ч биш. Гэхдээ тэр Эдрэн гэдэг хүүд ахиад камамбер хэслэг байгаа болов уу? Хадагтай цох хар муураа та хоёр гарч ирж чидэд эрдэнэсээ өгөхгүй бол би энэ аварга бөмбөлгийг ашиглаж Парис хотын бүх оршин суугчдын ой санамжийг арилгана гэдгийг анхааруулчих. Хадагтай цох болох цаг ирж. Тики холбоцох болгоорой. Хөөх, үнэхээр гайхалтай байлаа. Баярлалаа. Гэхдээ супер баатар болсон юм шиг мэдрэмж төрөхгүй Чи байх юм. хувирсан хувираагүй супер баатар гэдгээ баталж харуулсан шүү дээ. Тэгэхээр энд ямар нэгэн товчлуур байх ёстой гэж бодож байна. Хэрэглэгчид зориулсан заавар гэнэ үү? Йойогийн онцлог Акумаг барих. Нэг удаагийн хүч Аз дуудах гэнэ үү? Энүүгээр яах ёстой юм болоо? Сайн чанах юм байх даа. Онцгой тааврын нэг хэсэг юм болов уу? Чиний зөв. Дайсныг дарах нэг шийдэл байх. Гэхдээ тэр шийдлийг яаж олох болж байна? Битгий санаа зовоо чи зөв цагт зөв санаа олж чаддаг шүү дээ. Ажилдаа орох цаг боллоо. Маринет, би чамтай хамт тулалдмаар байна. Бид үнэхээр хос юм бол хамтдаа илүү хүчтэй гэсэн үг. Чиний Кавами байхгүй болохоор чи хувирч чадахгүй. Хорон санаатан жинхэнэ төрхийг чинь мэдээд авчихна штэ. Хамгийн гол нь чамд ямар нэгэн муу зүйл тохиолдохыг би харж чадахгүй. Чи надад ямар үнэ цэнтэй гэдгийг би ойлгож эхэлж байх шиг байна. Эндээ байж байгаарай. Хадагтай цох чамайг заавал хамгаална. Хөөх, ой санамжаа сэргээж чадахгүй байлаа ч би энэ охинд хайртай гэдэгт эргэлзэх юм алга. Шидэт эрдэнэ биеийн хүч чадлыг тэр чигт нь сайжруулдаг гэнэ үү? Ашгүй дээ. Хадагтай цох хүч чадлаа эргүүлээд авчихсан бололтой. Гэхдээ юу ч санахгүй хэвээрээ байгаа. Мартуулагчаа шидэт эрдэнийг булаагаад ав. Холмог хөдлөгч ёстой янзтай юм аа. Супер баатар байх ямар байдгийг мартчихаа юу? Одоо чи бүгдийг мартна. Шидэт эрдэнэ хүртэл эргэж санахгүй гэж мэд. Эмэгтэй хүн лүү дайрна гэнэ. Яасан бүдүүлэг нөхөр вэ? Эдер. Хүмүүсээ надаар туслах юм хум байна уу? Блэк? Блэк гэнэ? Миний нэрийг Блэк гэдэг байх нэ. Тийм ээ. Тэгээ чи яг цагаа олж ирлээ. Блэк, савраа гаргацгаая. Юу вэ? Юу болоод байна? Хөөх дог юм гэж тийм ээ? Үнэхээр дог. Гэхдээ ой санамжаа алдахгүй хичээгээрэй. Савны онцлог, супер хүч, сүйрэл. Болгоомжтой. Чанга хэлбэл шууд үйлчлээд эхэлнэ шүү. Ганцхан удаа ашиглах боломжтой гэсэн байна. Яг ямар учиртай хүч чадал юм бол оо? Хүрсэн болгоноо устгах хүч чадал гэнэ. Тэгвэл надаас жаахан хол байгаарай да. Амаргүй байх болов уу Мари хадагтай минь? Сүүлд яаж ялагдсанаа санахгүй байх шүү. Тэр мэдээж чи мартчихсан шүү дээ. Ингэж буудахыг болиулахгүй бол бидэнд ямар ч боломж гарч ирэхгүй. Олчихлоо. Зүүн гар нь биеийнхээ бусад хэсгээс өөр юм байна. Акума тэнд л байх учиртай. Хакуна Матата гэж юу гэсэн үг болохыг мэдэхгүй чи чамд итгэж байна. Яах бодолтой байна? Энэ хорон санаатанд намайг бүр мартагдахад нь туслаач. Ойлголоо. Хөөе. Муур хулгана болж тоглох уу? Түрүүж гар хүрсэн нь хожиж шүү. Юу вэ? Хар муураа одоо. Сүйрэл дуудлаа. Ахиж хорон үйл хийхийг чинь зөвшөөрөхгүй Акума. Акумагаас ангижрах цаг боллоо. Баригдсан даа. Баяртай байцгаая эрвээхэй минь. Хөөх, энэ хоёр нийлээд нэг хорон санаатан болчихсон байсан юм уу? Тэрийг хоёулаа яавал дээр үү? Энэ удаа миний өөр нэг хүч чадлыг ашиглах хэрэгтэй. Бүх зүйлийг байр байранд нь оруулдаг гэсэн. Хүлээгээрэй. Хоёулаа энэ бүхнийг эргээд санах болов уу? Бүгдийг нь хуучин хэвэнд нь оруулдаг гэсэн болохоор эргэж санахгүй гэж бодож байна. Ойлголоо. Чамайг дургуутсахгүй гэвэл Гайхалтай. Хадагтай цох. Хадагтай цох, хар муураа. Найзуудаа, та хоёр мартуулагч гэдэг хорон санаатныг хараагүй биз? Та хоёр аль хэдийн дийлчихсэн шүү дээ. Бид мартуулагч болчихсон байж. Оо, тийм үү? Цохих уу? Цохъё. Хоёулаа сайхан хос болохоор байгаа биз? Үгүй бол энэ удаа ч бас ялахгүй байсан шүү дээ. Бид нэг баг болохоос дурлалт хос биш. Би өөр хөвгүүн сайн гэж чамд хэдэн удаа хэлэх гэсэн юм бэ? Тэгээд ч чиний наад сэтгэл татах муурны хөдөлгөөн энэ тэр гэдгээс чинь болж бидний анхаарал сарниж хорон санаатанд ялагдах төгсөн. За яах вэ? Инээж л бай. Хөөе, чи юу хийгээд байна? Бүгд харчихсан гэж юу? Тийм байх ёсгүй. Чухам юу болсон юм бэ? Сайхан хос болно гэж би хэлээв биз дээ. Бид яг нэгэндээ тохирно. Ганцхан чи л энийг олж харахгүй юм даа. Энэ тухай дараа ярина. Энэ ялагдал тийм ч амархан мартагдахгүй. Нэг нэгнээ сэм хайрлж явдаг чинь нэг л өдөр та хоёрыг сүйрэл рүү хөтлөх вий. Би энэн дээр хамгийн өндөр оноо авсан шүү дээ. Нөгөө юу л да, найзуудаа, өнөөдөр болсон бүх зүйлд Нино бид хоёр уучлал гуйж байна. Та хоёр мартуулагч. байсан гэж үү? Яагаад хүн болгоны ой санамжийг арилгах гэсэн юм бэ? Монпарнас цамхаг руу очих үеэр бид нуугдаж супер оцон шувуу тоглож байгаад хатагтай бүстьерт баригдчихсан. Тэгээд Та нар биднийг жаахан хүүхдийн тоглоом тоглолоо гээд шоолоод байсан шүү дээ. бидэнд нүүр хийх газар олдохгүй байсан. Тэгээд Лакума шингэчихсэн бололтой. Дараагийн удаа олныг хамарсан арга хэмжээн дээр биш. Гэртээ тоглож байгаарай. Ойлгосон уу? Ойлголоо, хатагтай бүстьер. Биднийг үнэхээр уучлаарай. Ичих хэрэггүй. Жулика бид хоёр ч бас супер оцон шувуу тоглодог. Бүгд тэр тоглоомонд дуртай штэ. Заримдаа Клой бид хоёр хүртэл. Хөөе! Би тоглож үзээгүй ч зугаатай харагдаж байна лээ. Сайн хамтрагч олоод авахад л хангалттай. Тийм ээ, Маринет? Итгэж чадахгүй нь ээ. Би хар муурыг үнссэн байна штэ. Яагаад ийм юм болчих вэ? Хар муурыг чи сайн мэдэхгүй, сэтгэлийг чинь татах зүйл тэрэнд байгаа ч юм билүү? Итгэж чадахгүй нь ээ, Блэк. Ашгүй надад сэтгэл алдарсан байна шүү дээ. Гэтэл би юу ч санахгүй байна. Харин тийм ээ, ёстой азгүй хэрэг болж. Гэхдээ байна. Зүгээрээ нэг удаа болсон зүйл хоёр дахь болох юм билүү? Ядаж л мөрөөдөл минь биелэх боломжтой гэдгийг мэдж авлаа.